Сайн мэдсэн үзэгчдээ 7-ны онцлог үйл явдлаас тайвнлэн өргөдөг фактын эксперт тайм хөтөлбөр эхэлж байна. Сэтгүүлч Алтан Хүү Баримнаар ажиллаж байна. За энэ 7 өнөрт дараах сэдвүүдийг онцлон хэллээ. Зоригийн хэргийг шалгах төр хороо байгуулахыг улсын хурал эхний байдлаар дэмжлээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл хаалттай мэдээлэл хийж эдийн засгийн аюулгүй байдалд анхаарлаа хандуулахыг зөвлөлөө. Монгол банкны ерөнхийлөгчийг хариуцлага алдсан гэж үзэж огцруулах санал өргөн барьлаа. Төвцөөрлөх байгууламжид осол гарч 4 хүн амь алдлаа. Галт түмрийн тохиолдлууд дараалан гарсаар байна. За өнгөрсөн 7 хоногт улсын хурлаар зориг агсны амнасыг хөнөөсөн эргийг шалгах төр хороо байгуулах улсын хурлын тогтоолын төслийг улсын хурал хэлэлцэж эхний байдлаар дэмжлээ. За тэгэхээр зоригчны амнасыг хөнөөсөн хэрэгт өнөөдрийн байдлаар 3 хүнийг буруутгаж ял сонсгосон. За гэхдээ эдгээр 3 хүнд одоо хийсэн байдлаар ял оноосон байж болзошгүй байна. За энэ хэргийг эрүүдэн шүүх аргыг ашиглаж тулгын хүлээлгэсэн байж болзошгүй байна гэдэг асуудалтай холбоотойгоор төр хороо байгуулж шалгах энэ санал улсын хурл дээр өнгөрсөн 7 өнөрт хэлэлцгдлээ. За улсын хурл эхний байдлаар энэ саналыг бол дэмжиж байна. Тэгэхээр яг энэ зоригчны амнасыг хөнөөсөн хэргийг шалгах төр хороонд ямар ямар улсын хурлын гишүүд орж байгаа юм. За энэ төр хороо ер нь ямар эрх мэдэлтэй, ямар хууль эрх зүйн үндсэн дээр байгуулагдж байгаа юм төр хороо вэ? За бүрэлдэхүүнд нь бол улсын хурлын гишүүн Болд Батсанд нь Санж Метов, Нямдорж Нямбаатар Инх Төвшин, Сухат гэсэн эдгээр 7 гишүүн бол багтсан. Тэгэхэд энэ төр хорооны хувьд бол байнгын хорооны хүрээнд эрх хэмжээг бол хэрэгжүүлж ажиллана. Өөрөлдөх нь бол шаардлагатай бол хууль хяналтын байгууллагын удирдлагуудыг яг энэ хэрэгтэй холбогдуулан дуудаж тодорхой мэдээллүүдийг авах ийм одоо эрхтэйгээр ингэж байгуулагдчихж байгаа. Тэг мэдээж энэ төр хороо байгуулагдаад яг энэ зориг агсны эргийг тойрсон өнөөдөр нийгэмд эргэлзээ дагуулсан маш олон асуудлууд байна. Тэгэхээр яг энэ олон асуудал дээр өөрсдийн саналд дүгнэлтэд боловсруулад улсын хурлд энэ дүгнэлтэд бол танилцуулна. За эндээс энэ дүгнэлтийг хилэлцээд ицсэн байдлаар энэ зориг агсны эргийг одоо үнэхээр юу гэдгийг хурамчаар шийдсэн нь энэ хүмүүст хэлсээр ял хүлээлгэсэн үгүй юу гэдэг асуудал мань өөрө тодорхой болно гэсэн ийм л зорилготойгоор энэ төр хорог бол байгуулах эхний байдлаар одоо ингэ дэмжлэг аваад улсын хурлаар хэлцэхдээ явж байна. За эрэгтэй хоногт бол үндсэндээ энэ төр хороо байгуулагдаад ажилдаа орчих واخ гэсэн ийм таамаг бол байна. Хууль яаж зөрчиж вэ? Эрүүд яаж эрүүдэн шүүж вэ? Яаж хэлсээр хэрэг хүлээлгэж вэ гэдгийг судлах ийм л юу та өөр бүх ажлын хэсэг шүү дээ, энэ ажлын хэсэг. Энэ ажлын хэсэг. Эрүүдэн шүүсэн нь үнэн шүү дээ. Хуурамчаар материал бүрдүүлсэн нь үнэн шүү дээ. Кэлмэгдүүлсэн нь үнэн шүү дээ. Энэс үлээ аимшиг гэж ирнэ байдаг эсэхийг би мэдэхгүй. Энэ ажлын хэсэг их хурл дахиж Монголын төвхөнд ийм адал баламт явдал гарахыг таслан зогсоох өрнөлөө өгөх санал боловсруулж их хурл танилцуулж шийдвэр гаргах ёстой гэж бодож байна. 37-ны бүх арга хэрэгэлсэн. Буутгаас устдын. Хоёрдугаарт нь өнөөдөр хэрвээ энэ содон дарж чимгээ гэдэг хүмүүсийг үнэхээр хэлсээр ингэж энэ хэрэгт буруутгах чад байгаа бол одоо яагаас болохгүй байгаа юм бэ гэдгийг асуудал бас яригдчихж байгаа. За энэ дээр бол өнөөдөр хуулийн ямар боломж байна гэхээр Монгол Улсын Ерөнхий прокурор одоо эсэргүүцэл бичээд улсын дээд шүүхэд хандан. За улсын дээд шүүхийн одоо шүүх бүрэлдэхүүн прокурорын энэ одоо саналын дагуу энэ хүмүүсийг одоо судлах бас юм боломж байдаг юм байна л та. Өнгөрсөн хугацаанд яг энэ ажил яагаад зохион байгуулагдаагүй юм бэ гэдг нь өөрөө нөгөө хуучин удирдлагууд нь яг энэ зориг агсны хэргийг одоо хавдар суучаад байсан гэдэг ийм асуудалтай бас холбогддож байгаа. Энэ эрүүдэн шүүж тамалж мэдүүлэг авж энэ хэрэг зохиосон нь одоо их хурлын гишүүд үзчлээ. Сэтгүүлчд үзчлээ. Иргэний нийгмийн байгууллагын бас саяхан үзсэн болтой байна. Одоо тэгээ ер нь хэнд үзүүлж болохгүйг нь хэн шийдээд байгаа? Яагаад энэ олон нийтэд ил тод болохгүй байгаа юм бэ гэдэг нэгдүгээр асуулт байна. Засгийн газар хуралдаад энэ нэг эрүүдэн шүүсэн бичлэгийг тэр зөвшөөрөгдсөн хэмжээнд нэг 20-д минутын бичлэг байгаа л да. Тэрийг нууцаас гаргачихсан. Тэгээ олон нийтэд хэзээ ямар хэлбэрээр яаж үзүүлэх үү гэдэг дээр үзүүлж болно гэсэн маргаан болохгүй гэсэн маргаан нийтийн дунд яваад байгаа. Энийг жишээнд ярьж байгаад энэ төр хороо байгуулагдвал дахиад нэг ярих юм байгаа үстэй.
Би бол олон нийтэд үзүүлчихэд гэмгүү гэж үздэг хүн. Тэгтээ бас энэ санал бол цаа талд эрсдэлтэй гэдэг бол бодогдол байна. Би лав энэ эрүүдэн шүүсэн бичлэгийг цагдаагийнханд шийдэр гүйсгэлийнханд үзүүлэе гэж бодож байгаа. Бүр нэг томхон заалан цуглуулж яагаад сайн үзүүлээд дахиж ийм юм хийхгүй шүү гэдгийг хатан анхааруулж өгөх шаардлагатай гэж бодож байгаа. За зөрг агсны хэрэгтэй холбогдуулан энэ төр хороо байгуулах асуудлыг улсын хурлаар энэ 7 өнөрт хилцэх үеэр бас хууль зүйн дотоод хэргийн сайд нямдарч нэгэн шин мэдээллийг бас олон нийтэд дэлгэсэн. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр яг энэ зоргийн хэргийг хэн захиалж одоо үлдүүлсэн бэ гэдэг энэ асуудал өнөөдрийн хүртэл нь олон нийтийн дунд одоо эргэлзээтэй маргаан дагуулсан ийм сэдвүүдийн нэг бол байсаар ирсэн. За тэгвэл яг энэ захиалагчтай холбоотой асуудлыг яг энэ зөрг агсны аймагсыг хороохот оролцсон гэгдэд байгаа энэ Амглан Баатар гэдэг хүн бол бас мэдүүлэгтээ хэлсэн байдаг юм байна. Тэгэхээр яг энэ мэдүүлгийг нь бол үндсэндээ мэдүүлэгт хэлсэн энэ асуудлыг бол үндсэндээ яг шүүхэн шатанд бол огт харгалзаж үзээгүй хэрэгсэхгүй болгосон. А тэгсэн мөртлөө Чимгээ Содон дарж Амглан Баатар за тухайн үед одоо бас амцрын байс энэ Отхон Баатар гэдэг дөрвөн хүнийг бол шунхаан сэтэлтэйгээр зэрэг агсны амнасыг хөнөөсөн гэдэг ингээд шүүх хэргийг нь шийдтсэн байгаа нь өөрөө бас маш их хэрэгэлзээ дагуулж байгаа одоо ийм асуудлаа. Тэгэхээр яг энэ Амглан Баатар гэдэг хүн бол яг энэ зоргийн хэргийн захиалагчиг одоо тухайн үед нь хэнийг гэж одоо нэрийг хилж байсан, зарлаж байсан юм бэ? Мэдүүлэгтээ дурдж байсан юм бэ гэдэг энэ асуудал. За яг энэ төр хороо энэ хэргийг үндсэндээ шалгаад эхлэх явцад бол бас олон нийтэд тодорхой болох байхаа гэдэг нэг ийм хүлээлт бол үүссэн байгаа. За яг энэ захиалагчтай холбоотой асуудал дээр хууль зүйн дотоод хэргийн сайд нямдарч бас дараах тайлбар өгсөн. Энэ захиалагч, махиалагч гэдэг юм дээр чинь тэр Амглан Баатарын ярьсан бүх юм тэр таслан шийдвэрлэх тогтоол дотроо байна лээ. Мөнгө төгрөгнийхэн ч асуудал байна лээ. Тэгсэн мөртөө тэрийг нь хэрэгсэхгүй болгож хайчхад, нутлагтаагүй гэж хэрэгсэхгүй болгож хайчхад энэ гурван хүнд шунхаа сэдэлтээр захиалгаар хүн асан байна гэж ял өгчихсэн байна лээ. Зарим нь хэвлэлээр гарч яана. Нэр устдаага. Би үнэн гэдэг талаас нь ярьж байгаа юм биш шүү. Асуудлыг ингэж л шийдсэн. Зориг агсны хэрэг өөрөө шийдэгдэх гэж яг энэ хэргийг хэн ардан зохион байгуулсан, ямар хүмүүс үйлдсэн юм бэ гэдгийг тодруулах гэж хууль хяналтын байгууллагын 18 жил ажилласан. За үүний дараагаар 18 жилийн дараагаар эдгээр одоо гурван хүнийг яллагдагч гимт хэрэгтэн гэж үзэж ял оносон. За гэтэл өнөөдөр эдгээр гурван хүн гимт хэрэгтэн биш ч байж болох ийм нөхцөл байдал дахиад үүсэж байна л да. Тэгээд Амглан Баатар гэдэг хүний мэдүүлэг дахиад өмнөх мэдүүлгээсээ зурсан байдалтай гарч ирж байна. Энэ хүний мэдүүлгээс харахад дахиад энэ зориг агсны амь насыг хөнөөхөд захиалагчаар оролцсон байж магадгүй шинэ хүмүүсийн нэр гарч ирж байна. За дээрэс нь Амглан Баатараас гадна сэтгүүлч Батбаяр гэх хүн өнгөрсөн 7 өнөрт бас гарч ирж энэ хэрэгт одоо ерөхийдөгч асан илбэгд оржиг сэжиглэж байгаа гихмит ийм утга агуулгатай зүйлүүдийг ярьж эхэллээ гихмитээр. За зориг агсны амнасыг хэн хөнөөсөн бэ, хэн захиалсан бэ гэдэгтэй холбоотой маш эргэлзээтэй төрөгдүүлсэн зүйлүүд одоо олон нийтийн тархийг дахиад луугаж эхэллээ л дээ. Тэгэхээр яг үүнтэй давхцаад дахиад яг энэ хэрэг задарч байна. Улсын хурлын зүгээс зоргийн хэргийг шалгах төр хороо гэдэг ийм одоо томоохон эрх мэдэлтэй төр хороог бол байгуулах ийм шийдвэрийг баг эрэх 7 өнөрт гаргачих юм байна. За энэ төр хороо тассан сэргээх ажил, дээд чихүү хяналтын шатны материал, эрүүдэн шүүсэн гэх мэт энэ зүйлүүдийг бол голлож шалгах юм байна гэж ойлголоо. За ингэж шалгаад хамгийн гол нь олон нийтийн эргэлзээг маш хурдан хугацаанд тайлаасаа дахиж энэ зоргийн хэрэг гэдэг энэ хэрэгээр одоо олон хүнийг бүх хилмигдүүлээсэ энд бол маш олон хүний нэр төрийн асуудал яригдж байна. Маш олон хүнийг буруутгсан, батлагдсан, батлагдаагүй ийм мэдээлүүд явж байна. Одоо сүүлдээ ард иргэдийн хувьд хууль хяналтын байгууллагадаа итгэх итгэл нь хүртэл ер нь бол бараг 0 руу төгч штэ. Тэгэхээр энэ бүх байдлыг энэ зориг агсны хэргийг нэг тийшин шийдснээр таслан зогсоох юм боломж байна. За тийм учраас энэ удаагийн зоригийн хэргийг шалгах төр хороо
үнэхээр яг зорилготой хүрч энэ хэргийг нэг талд нь шийдээсэй. За хамгийн гол нь шийдэхдээ энэ улс төрчсөн байдлаар биш хөдөлшгүй нотлох баримтуудыг гаргаж тавиасаа гэж бол олон нийт хүсэж байна. За дээрэс нь энэ дээр бас нэг найдвартай тавьж байгаа зүйл нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжөөр хууль хяналтын байгууллагуудын удирдлагуудыг чөлөөлөх хууль эрх зүйн орчныг улсын хурал бүрдүүлж өгсөн. За үүнтэй уялдуулаад нэгэнт хууль эрх зүйн боломж нь бий болсон учраас өнгөрсөн өдрүүдэд хууль хяналтын байгууллагуудын удирдлагуудыг үндсэндээ сольж өөрчлөх энэ процесс явагдаж дуусж байна гэж хэлж болохоор байна. За өнгөрсөн 7 хоногт прокурорын улсын ерөнхий прокурорын хоёр орлогчийг томиллоо. За Алимэн Цэцэг Чин Батнарын хүмүүсийг бол улсын ерөнхий прокурорын орлогчоор томилж ах шиг байна. За эдгээр хууль хяналтын байгууллагын удирдлагуудыг томилж дуусгаснаар за томоохон хэрэгүүд тухайлбалын зориг агсны амнисыг хөнөөсөн хэргийг үнэн өднөөр шийдэх боломж алдна гэдэг ийм том амлалтыг үндэсний аюулгүй байдлын зөвлөл засгийн газар тийм ээ улсын хурал үндсэндээ олон нийтийн өмнө өгсөн гэж хэлж байна. Тэгэхээр хууль хяналтын байгууллагын удирдлагуудыг солих процесс үндсэндээ дуусч байгаа учраас одоо олон нийт хүлээлттэй шаардлага тавьж эхэлнэ. Одоо яг үнэн зөвөр нь шийдэж чадахгүй үгүй юу гэдгийг харахад үлдэж байна л да. Тэгэхээр яг энэ прокурорын орлогч нарыг томилох асуудлыг хилэлцэж байх үед яг энэ томоохон хэрэгүүдтэй холбоотойгоор тэд юу ярьж байгаа юм? Ер нь энэ том хэрэгүүдийг хууль хяналтын байгууллага шударга шийдэж чадна гэдэг ийм зүйл анзаарэгдэж байна уу? Эхнээсээ бас ажиллаа аваад ирсэн байгаа шүү дээ. Тий, яг энэ 7 хоногт улсын хурлын чуулганы пүрэв гарагийн хуралдаанаар бол энэ прокурорын орлогч нарыг томилсон. За энэс нь бол 10 орчим минутын дараа Монгол Улсын ерөнхийлөгч зарилгаа гаргаж энэ хоёр хүнийг бол Монгол Улсын ерөнхий прокурорын орлогчаар томилж одоо үүрэгт ажилт нь орууллаа л та. Тэгэхээр зүгээр яг хилцүүлгийн явцад ямар асуудлууд яригдчихсэн юм бэ гэхээр Улсын хурлын гишүүдийн зүгээс л яг энэ хоёр хүнийг шудраг ажиллаараа өнөөдөр энэ хууль хяналтын байгууллага за ялангуяа энэ прокурорын байгууллагатай холбоотой шудраг ус байдал бол үнэхээр одоо нийгэмд маш их газар авсан, олон нийтийн анхаарлын төвд байгаа. За тийм ч учраас улсын хурал ингэж хууль хүртэл санаачлаад удирдлагуудыг солих асуудлыг бол хөндөж тавьж байгаа гэдэг ийм захаас даалгавраг бол өгсөн ойлгомжтой. За энэ зүйлээ ч гэсэн маш олон гишүүд бол хэлсэн. За дээрэс нь энэ хоёр хүний хувьд бол төдийлөн одоо энэ хурлын гишүүдийн танил биш. Үндсэндээ хоёулаа баг дөрвийн прокурорын газарт ажиллаж байгаад яг энэ одоо удирдах албан тушаал томилогдож байгаа ийм хүмүүс хоёлаа бол үндсэндээ 20 гаруй жил прокурорын байгууллагад одоо ажилласан ийм туршлагатай ийм хүмүүс. За тийм учраас тэдэнд бас ихтгэл хүлээлгэж одоо үнэхээр шударгаар ажиллаж энэ одоо прокурорын байгууллагад нүрэлээд байгаа энэ шударга ус байдлыг бас тасан зогсооход одоо ихтгэл үзүүлж болно гэж үзэж байгаа. За нөгөө талдаа энэ хоёр хүн ямар зүйлийг ярьж байгаа вэ гэхээр үнэхээр яг ийм шударга ус байдал бий болсон гэдэгтээ бол бас санал нэгдэж байгаа. За мэдээж яг энэ шударга байдлыг тасан зогсоох ганц гарц нь бол энэ прокурорын дэргэдэх мөрдөн байцаа галб гэж хуучин байсан. За ерөнхийдөө тасан алтан уйгүй үед бол энэ байгууллагыг татан болгосон байдаг. За тухайн үедээ бол улс төрийн шалтгаантай гэдэг ийм оо тайлбарч гисэн яригдчихсэн л энэ байгууллагыг бол үндсэндээ сэргээх ёстой юм аа. За энэ прокурорын дэргэдэх мөрдөн байцаа галб бол яг энэ хуулийнхантаа өөрсдөнд нь оо үйл ажиллагаанд нь хяналт тавьдаг шударгаар ажиллаж чадчихэв үү? Ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил оо шийтсэн хэрэгүүд дээр нь байна уу гэх мэтчлэн ингээд хяналт тавьдаг байгууллага учраас өнөөдөр ийм байгууллаггүй болцсон болохоор энэ шударга ус явдал бол энэ хуулийн байгууллагуудад нүрэлцсэн гэдэг юм тайлбарыг бол хэлсэн. Тэгэхээр магадгүй энэ одоо удирдлага нь ингээд гурулаа шинэ хүнээр томилогдож байгаа учраас энэ прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг эргэж сэргээх энэ асуудал бол бас хүндэгдэх болов уу гэж бодож байгаа. Тэгээ ямар ч байсан гишүүдийн захаас даалгаврыг бол эдгээр хүмүүс одоо маш сайн анхааралтай авлаа. За тэгээд нэгэнт ажилдаа орсон учраас үнэхээр энэ шударга бус зүйл байгаа бол дахин энийг бол давтахгүй байх чиглэлд бол бас өөрсдөө хүч хөдөлмөрөө дайчилж ажиллана л гэдэг ийм тайлбарыг бол бас хилцүүлгийн явцд өгчсэн баг. Аха. За нэмэлт мэдээллийг өгөхөд Улсын Ерөнхий прокурорын орлогчоор тэмдэгдэж очиж байгаа Алимэн Цэцгийн хувьд Чин Батын хувьд хяналтын Улсын Ерөнхий прокурорын газарт хяналтын хэлтсийн прокуророор ажиллаж байгаа энэ албан тушаалд очиж байгаа юм байна. Залин Цэцгийн хувьд 2019 оноос Чингэлтэй дүүргийн прокурорын газарт ахлах прокуророор ажиллаж байгаад энэ орлогч прокурорын албан тушаалд очиж байгаа юм байна. За хууль хяналтын байгууллагаас шийдэл хүлээж байгаа. Үнэн зөвөр шударгаар шийдэрсэ гэж хүлээж байгаа томоохон эргүүдийн нэг нь Эрдэнтийн Эрдэнэ төлдрийг барьцаанд тавьж Жастин Батхуугийн Өмнөд Африкийн стандарт банкнаас авсан зээлийн асуудал зовлмаар энэ зээлийг Монгол улсын засгийн газар буюу татвар төлөгчид за яг нэр нь Эрдэнэ төлдрийн эрслийн сангаас гэж байгаа бол 40 сая ам долларыг төлсөн хохирлын асуудал байна.
За хамгийн түрүүнд энэ одоо хэргийг яаж хийх вэ? Зэргийн хэрэгс гадна гэдэг ийм бас нэг хүлээлт байна. За энэний араас томоохон хэрэгүүд жагсаж байгаа тийм. Оюутлын хөрөнгө оруулалтын асуудал 5-7 гэх мэтэр хүлээгдэж байгаа хэрэгүүд олон байгаа. За өнгөрсөн 7 хоног зүгээр нэг шинэ мэдээлэл гарч ирсэн нь Эрдэнэт үйлдвэрийн эрчлэл сангаас Өмнөд Африкийн стандарт банкнд Жастин Матгуугийн өмнөс төлсөн 40 сая ам долларыг хизээ эрхэн барагдуулах вэ гэдэг асуудал. За үүнд засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюу Эрдэнэний зүгээс Жастин Матгуугийн хөрөнгөөр нь энэ хөшлийг барагдуулах бүрэн боломжтой гэдэг мэдээлэл өгчээ. Тэгэхээр ямар баталгаагаар одоо ийм зүйлийг засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюу Эрдэнэ ярьж байгаа юм бэ? Одоо бэлэн байгаа мó аль эсвэл Жастин Матгуугийн хураагдсан хөрөнгийг эргүүлж аваад энэ хөрөнгөөр нь хохирлыг барагдуулна гэж тооцоолж байгаа юм уу? Тий. Яг энэ Жастин Батгуугийн хөрөнгөтэй холбоотой ер нь бас мэдээллүүд эхнээсээ гарч ирсэн л да. Тэгээд засгийн газарт бас мэдээлэл очсон юм шиг байна. Тэгээд Оюутны сайдын хэлснээр бол үндсэндээ Жастин Батгуугийн одоо бусдад шилжүүлсэн байгаа энэ хөрөнгүүдийг нь төр одоо эргүүлэн авч за яг тэндээс бол энэ 40 сая долларыг эргэн төлүүлэх ажлыг бол одоо хийнэ гэдэг ийм зүйлийг бол хэлсэн. За яг ямар аргачлалаар вэ гэхээр одоо комисс байгуулсан билээ. За яг энэ асуудлыг шалгах. За төрийн эмчийн болгох зөвсөлтийн газрын дарга. За дээрэс нь Эрдэнэт үйлдвэрийн одоо удирдлагуудын хамтарсан ийм комиссыг байгуулад энэ Жастин Батгуу гэдэг нөхрийн одоо эзэмшчихсэн өмч хөрөнгө нь ямар ямар хүмүүс рүү яаж яаж шилжсэн. Тэр нь одоо үнэхээр хуулийн дагуу байсан юм уугүй юм уу гэдэг ийм одоо зүйлийг бол шалгаж тогтоохоор за үндсэндээ энэ оны 9 сарыг хүртэл ийм хугацаатай үүргийг өгчихсэн байна. За яг энэ 9 сарыг хүртэл хугацаанд дотор бол энэ комисс нь яг энэ чиглэлээр бол шалгалтын ажиллагаа хийгээд энийг нягтлалт судлаад за тэр хүнд бол Жастин Батгуугийн тийм өмч хөрөнгө нь байна. За тэр нь бол үнэлгээний юм байна гэдэг ч юм уу. Иймэрхүү одоо арга замаар ажиллана л гэж ямар ч гэсэн ойлгогц. За дээрэс нь нөгөө түрүүн хэлсэн хууль хяналтын байгууллагын удирдлагууд одоо үнэхээр шударга ажиллаж чадахгүй байна. Энэ улс төр бизнесийн бүлэглэлийн гар хөл болсон гэдэг энэ асуудал ч гэсэн яг энэ Жастин Батгуугийн энэ хөрөнгө хайцсан бэ гэдэгтээ бол холбогдож байгаа. Өөрөөр хэлэх юм бол Жастин Батгуугийн тухай үед эзэмшчихсэн зарим хөрөнгө нь хуулийн байгууллагын удирдлагуудад шилжсэн байна гэдэг ч гэсэн ийм мэдээлэл гарсан байна. Тэгэхээр одоо яг энэ асуудлуудыг бас шалгаж нэгтлээд нэг талд нь гаргах асуудлыг энэ оны 9 сар гэхэд бол бас шийднэ гэдгээс хэн газрын хэрэглэх газрын дараа гоё үрдэн энэ талаанд мэдгдлээ. А зөвөр бидэнд ирж байгаа мэдээлэлээр бол 40 сая долларыг төлөх хангалттай хэмжээний хөрөнгө бол байгаа. А энэ бол нэг 3-4 хүн дээр шилжсэн. А ямар замаар шилжсэн бэ гэдэг дээр л ийм асуудлууд байгаа. Тэгэхээр энэ бол одоо зөх одоо тийм ээ ингээд хууль хяналтын байгууллагын дүнгууд эцлэгдэд ирэхлээр энэ бол ийм тодорхой болох болов уу гэж бодож байгаа. А юутэй ч энийг 9 сарын дотор одоо төлж барагдуулах эрдэнэ төлдрийг хохирлгүй болох тал дээр одоо шахаж ажиллаж байгаа л гэж ойлгож байна гэсэн. Хувь хүмүүстэй холбоотой, компаниудтай холбоотой шилжсэн зүйл байгаа. Би хэлээдэж тэр байтугай хууль хяналтын байгууллагын удирдлагын ажиллаж байсан хүн рүү шилжсэн зүйл байгаа. Энийг тодруулах хэвээр Монгол улс шударга ас гэж байдаг бол тэр хүмүүсээс энэ өмчийг авах хэвээр тэр чинь луурийн өмч. А тэгээд Жастин Батгууд энэ эрхийг олгосон албан тушаалтнууд хариуцлага хүлээх хэвээр.